За сайн байцгаана уу. Ийм хоёр газар ирчээд байж гэнэ үү? Би ч яг хот байна уу? Юм үзээгүй хүн чинь тэгэл нэг ийм GoPro олж авчаад тэрийгэ тест хийгээд нэг ийм бичлэг хийгээд явчихлаа. Тэгээ өнөөдөр уул нь хүүтэйгээ уулзаад бит хоёр энэ E-Mart-ын энэ шинэ E-Mart дээр хурж ирээд энэ тоглоно гэж ярьсан юм аа. Тэгсэн чи эн чи ерөөсөө энэ амралтын өдр бол ерөөсөө хүн ирэлтгүй юм байна. Хүн гэж амар их хөөхтүүд айгүй ихтэй юм аа. Тэгээ энэ над шиг одоо юм хидр ядар хажиг ааштай ийм хүн бол ерөөсөө бархааргүй газар байна. Амар их хүнтэй одоо ингээ харах юм бол тэр ийм их хөөхт биш. Би бол яах вэ нөгөө хүүхэд өөрийнхөө хүүхдээс бусад хүний хүүхдийг гарах юм бол барьж ичих гээ алж хийчих гэдэг хүн чи одоо тэгээ ийм газар бол үнэхээр амралтын өдрүүдээр бол байж чадахгүй юм шиг байна уу. Тэгээд яах вэ зүгээр ийшээ манай хүн аавынхаа тархийг базаад надаар нэг лего авахуулангуудлаа тэгээд мөрөөд одоо уул нь бид хоёр чинь шинэ гарсан үзчлэн үзэн дээрээс нь юу яана гэд энэ ирж тоглоно гэж сэжиж чинь бүх хөтөлбөрөө цуцлаад манай хүн өөрөө цуцсан би цуцлаагүй. Тэгээ шууд наашаага ээжтэйгээ яваад би яах вэ нөгөө ийм мартыг нь очиж үзнэ гэсэн юм чинь нэг харчи гэж удаад ирсэн багхгүй юу. Тэгсээ чи энэ чинь ийм гоё номын дэлгүүр Интер номын дэлгүүр мөртлөөс хажууд нь ийм гоё номын сан байна. Тэгээ энэ юу гэхээр энэ ийм арти өөрийнх нь номын сан ингэнэ. Тэгээ энэ дээгүүр байгаа номнуудыг нь яаж авч унших нь сайн мэдэхгүй. Ямар ч юм бол айгүй гоё гоё номнууд бол дүүрэн байх шиг байна. Тэгээ би ч одоо нэг өөрийгөө айхтар ном уншдаг гэж хэлэхгүй. Тэгтээ бол хурж ирээд ном хай яах вэ ингээд хүн амтан хүлээгээд очир дараал харцнаад ингээд байж явах та энэ ч ингээд ном харах юм бол гоё гоё номнууд байна. За тэгээ ийм март үнэндээ бол айгүй том юу яасан газар байна. Шинэ ийм март бол үнэхээр том юм байна. Тэгтээ шудраг хэлгээд бол энд бол тийм хямдхан юм. Ер нь бараа бүтээгдэхүүний үн тийм хямдхан байдгүй юм уу? Айгүй үнэтэй байдгүй шүү дээ. Тэгээ одоо сонин монголчууд ч одоо тэгээ ийм юм үзээгүй болоод тэгт юм уу? Айгүй хошуурдаг. Тэгээ яг үйлчлэгэн бас сайн л да. Тэгээд энэ үйлчлэгэнд нь болоод тэгдэг бол тээ. Монголд бас байгаагүй юм үйлчлэг учраас арга байхгүй бохоо. Тэгээ энэ гоё номнуудыг хардаа та нар энэ айгүй гой гой номнууд ингээд энчээ дүүрэн байна. За Орос, Англ, Монгол, Солонгос, Хятад за тэгээд 9 шүдийн хил дээр байх шиг юм. Тэгээд иймэрхүү гой номнуудыг хаяа завтай үед за ном унших гэж ийшээ ирэнч гэж юу аах вэ? Гэхдээ яах вэ зүгээр эн чи хурж ирээд одоо гэр бүлэрээ бөөнөр явд юм уу? Хин нэг хүлээдэг ч юм уу? Энчээ өөр газруудаар нь хурж ирж үйлчлүүлдэг ч юм уу. Ингэх үедээ энүүгээр яах вэ? Хаяа ингэ дайраад энэ номнууд бас жоохон шагаж байгаад явуул гоё юм байна гэж бодлоо шүү найзуудаа. Тэгээд завтай үедээ энүүгээр нэг явах юм бол энэ гоё номнуудыг хараарай. Би бол одоо уул Баян-Өнгөр аймгийн Галууд суман төрөө тэгээд Улаанбаатарт хурж ирээд одоо ч 37 жил амьдарч байгаа хотоо нэг хагас хотын хүн юм да. Тэгэд энэ газар нь шин нэгтчихэд ирж үзэх юмсан гэж бодод тест анхудад томтой соёлыг гайхаа шокнд ороо явж байна. Хаяа завтай үед хүртэл нүм шагаагарэ. Баярлалаа.